За үзэгчдээр Монгол улсад зөгийн аж ахуй үүсч өгдсөний 60 жилийн энэ онд тохиож байгаа. За Монголын зөгийн аж ахуйг үүслийг нь Сэлэн аймгийн Шаамар сумаас гаралтай гэд ер нь Монгол орон даяар мэддэг. Өнөөдөр хүртэл Шаамарын зөөгийчид маань энэ түүхэн үүссэн энэ байгууллага үүссэн энэ аж ахуйгаа өнөөдөр хүртэл өнөр олоолаа эрхлэн явуулж байгаа ийм ажилслаг зөгийн шиг ажилслаг ийм хөдөлмөрч хүмүүс ажиллаж амьдарч байдаг. Тэгээ бид яг одоо Шаамар сумынхаа Шаамарын зөгийн эрхлэж иргэдийн холбооны одоо гишүүдтэй за 60 жилийн ойн комиссийнхантай яг энэ сайхан Шаамрынхаа зөгийнхын бүл төлөөллүүдээр нас ирсэн ингээ халуун яриа өрнөлөөр ирсэн байна. Тэгээд олон сайхан дурсамж, олон сайхан ярианууд бидний бас нэвтрүүлгийн үеэр гарах учраас үзэгч та бүхэн бидэнтэй хамтаагаарай. Тэгээд Шаамар сумын зөгийн эрхлэж иргэдийн холбооны тэргүүн цагаан чулуугч маань нэвтрүүлгийг маань эхлүүлж бас сайхан үүх түүхээсээ болон бас бидний энэ яг ирж суусан байгаа газараас их учир жанцантай газар байгаа тийм ээ. За тэр талаараас ярьж эхлэх баха. За намайг даваад орчин цагаан чулуун гэдэг би Сэлэнг аймгийн Мандал сумын харьяат. Шаамар суманд 1974 онд эвлийн илгээлтээр ирээд одоо яг энэ одоо өөрийнхөө энэ сууж байгаа газар одоо зөгийчин болоод иржсэн. Намайг анх ирж байхад бол одоо зөгийний анх үүсгэн байгуулсан Жамцгай, Жалцгай, одоо Зулаагвай гэх мэтийн улсууд бол зөгийчд байсан. Би болохоор чинь тийм их ахмад үеийнхэнтэй яг энэ тохойд одоо яг энэ хүрэн байшингийн хажууд хөдөлмөрлөж байснараа их бахархдаг. Тэгээд манай зөгийний анх үүссэн газар нь бол яг анх 59 онд энийг Бурэдаас Шаамрын жимсгний улсын төв станц гэж эрдэм шинжилгээний одоо жимсний эрдэм шинжилгээний том байгууллага байсан. Тэрүүнд бол жимсний модон тоос хүртэхээр Бурээд улсаас 20 бүл зөгийг анх оруулж иржсэн түүхтэй. Яг энэ тохойд бол яг 20 бүл зөгийг авчираад одоо энэ урд байгаа тэр өндөр сэрвэнгийн энэ дэнждэр бол анх авчирчсэн түүхтэй юм билээ. Тэгэхээр би өнөөдөр энэ олон зөгийчдтэй ингээд энэ сайхан түүх яриа сууж байгаадаа миний хувьд их баяртай байна. Одоо ингээд Монгол улс зөгийн аж ахуй үүсч өгчөөд 60 жил болоод биднүүд ойгоо тэмдэглэх гэж байгаа ч гэсэн одоо энэ хооронд энэ зөгийчд маань одоо анх 20 бүл зөгийтэй иржсэн бол одоо Монгол улсын хэмжээнд 10,000 гаруй бүл зөгийтэй, зөгийчд нь 1000 гаруй бүл зөгийтэй, зөгийчд нь 1000 гаруй болсон энэ их одоо өргөн том аж ахуй болтлоо хөгжсөн байна. Тэгээд 1983 онд сайд нэрийн зөвлөлийн тогтоол гарч 3 дархны эрдэм шинжилгээний хүрээлэнгийн зөгийн хэсэг, Шаамрын тэжээлийн аж ахуйн зөгийн баригад, Шаамрын жимсгний улсын төв станцын зөгийн баригад нийлээд 83 онд зөгийн үржүүлгийн газар байгуулж ирсэн. Энэ зөгийн үржүүлгийн газар бол Монгол улсыг зөгийн аж ахуй болон тоног төхөөрөмж бүх юмар одоо ингээ хангаж явах ёстой. Мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвд нь бол зөгийн анги нээжсэн. Одоо энэ зөгийн анги нээжсэн зөгийчд бол манай Монгол улсын хаа сайгүй өргөн дэлгэр одоо байцгаадаг. Тэгэхээр одоо энэ зөгийн үржүүлгийн газар ажиллаж исэн зөгийчд болон Монгол улсын өнцөг булан бүрт сууж байгаа одоо хөдөлмөрлөж байгаа зөгийн аж ахуй эрхэлж байгаа бүх зөгийчдтэй энэ өдрийн мэндийг хүргээд 60 жилийнхаа одоо хүрэлцэн эрхийг урьж байна. За яалтчгүй одоо өнөө цагт зөгийн аж ахуй эрхлэх хүмүүсүүдийн тоо маш их нэмэгдэж байгаа. Ялангуяа маш их залуучж байгаа гэж бас харж болох байх тийм ээ. Одоо анх одоо та ярьж ин 20 бүл зөгийтэй аж ахуйг эхлүүлж байсан түүхээс мод өнөөдөр ингээ 1000 хүртлээ явцсан байна гэдэг маань өнөөдрөөс монголчууд энэ эрүүл бүтээгдэхүүнүүдийг, эрүүл экологийн бүтээгдэхүүнүүдийг хэрэглэх бас хүсэл сонирхолтой байдаг бас илэрлэл нь бас энд байгаах тийм ээ. Тэгээд олон бас яг энэ зөгийн аж ахуйг өнөөдөр хүртэл бас залгуулж яваа олон хүмүүс энд бас хуран цугласан байгаа. За түүний нэг нь бас манай Шаамрын зөгийн бас нэгэн гэр бүл болсон шижрээгч маань бас энд сууж байгаа. За мөн одоо Баяр наадмынхаа комиссийн одоо гишүүнээс ажиллаж байгаа ийм хүн байгаа. За өдрийн мэнд хүргье. За баярлалаа. Өнөөдөр энд хуран цугласан үеийн зөгийчд одоо 20 бүлзэг 59 онд одоо 20 бүлзэгтэй эхэлж исэн бол
одоо 21 аймгийн 16 аймагт 100 гаруй суманд зөөгийтэй болж хөгжсөн болохоор зэрэг энэ салбар маань бол ер нь одоо 5 хушуу мал гэдгээсээ илүү 6 дахь мал аж ахуй гэж өнөөдрийг болтол одоо хөгжөөд одоо атрийн 60 жилтэй адилхан зөгийн аж ахуй 60 жил гэдэг чи одоо түүхт одоо энэ ойг ухтаж бид нар бол үе үеийн зөөгийчтэй цуглуулж үе үеийн одоо залуучууд одоо өндөр настай дунд үе гэж ингэж 3 үеэрээ одоо энэ ойдоо бэлдэж байгаадаа маш их баяртай байна. Бид нар бол би бол одоо энэ аж ахуйг одоо ферм 5 ферм байхаас 1 ферм байгаад одоо энээс ахуулж миний одоо энэ зөөгийчин болсон амьдралын ажил бол яг эндээс эхэлсэн байгаа. Тэгээд энэ түүхт газараа яг зөөгийгөө үржүүлээд явж байгаадаа маш их баяртай байгаа. 90 оноос хойш гэхээр өнөөдрийг болтол 29 дэх жилдээ яг зөгийн маллаад яг энэ үйл ажиллагаа явагдаад тасралтгүй зах зээлийн үед ганхаж шуурганд яваагүй. Тийм учраас одоо энэ цагаан чулуун пүрв сүрэн минд баяр гэж анхны одоо зөгийн үржүүлэн газар зөөгийчин байсан энэ улсуудтайгаа эднээсээ сурч өнөөдрийг болтол яг энд одоо үйл ажиллагаа явуулж байгаадаа маш их баяртай байгаа. Зөгөөний одоо юу гэдэг нөгөө бүлээ бас хонгож тавьдаг газруудаас их онцлогтой байх уу? Ер нь нүүдэг үү? Ер нь бол бэлчээрийн зөгийн одоо манай Монголын зөгч ер нь бэлчээрийн аж ахуй эрхэлдэг шүү дээ. Зөгийч нь бол энэ нь болохоор зэрэг байгалих одоо тэгээ сүүлийн үед бол таримлих гэж ингээд сонгон ингээд усууд болохоор зэрэг өөр өөрснийхөө чиглэлээр өөр өөрснийхөө их бага хэмжээнийхээ зөгийгөөр одоо ингэж явж байгаа. Тэгээ энэ зөгийн маань бол одоо сүүлийн одоо 60 жил болтлоо. Сүүлийн 10 жилд бол бүр онцгой хөгжсөн салбар. Одоо үе үедээ бүр илүүтэйгээр хөгжөөд 21 аймгийн одоо 16 аймгийн 160-аад сумын зөгийн болчихсон. Тэгэхээр зэрэг их мундаг. Урд үедээ бол энэ ч ерөөсөө нэг сонгомолт нэг одоо Шаамарын зөгийн аж ахуй, орхны жимс ногооны зөгийн аж ахуй гэж одоо ингээд тэ бац өмбөр халах гол гэдэг ингээд ерөөсөө нэг тоотой хитэн газар байсан бол одоо бол тийм биш. Тэгэхээр зэрэг одоо энэ зөгийн одоо манай зөөгийчд үе үеийн зөөгийчд болохоор зэрэг дэлхийн одоо ер нь бүх зөөгийчдтэй ер нь нэг адилаар бараг илүүтэйгээр ч байж магадгүй эрсдэс уур амьсгалдаа байгаа болохоор зэрэг ер нь дутмаг биш илүүр хичл ер нь зөгийг бол малж ирсэн байгаа да. Зөөгийчд маань бол одоо ер нь зөөгийнээсээ илүү л ажилтаа байж л одоо энд хурдтай зөөгийнхээ ашиг шимийг хүртэж Монголын улсын одоо иргэдтэй хамгийн экологийн цэвэр бүтээгдэхүүнийг хүргэж байгаа да. Бид нар бол маш их баяртай. Өглөө босоод л эрүүл бүтээгдэхүүн, хамгийн цэвэр бүтээгдэхүүн, хүнсний бүтээгдэхүүн дотор хамгийн мууддгүй бүтээгдэхүүн үйлдвэрлэдэгтэй бид нар өглөө босоод их бахархалтай байдаг. Тэрэндээ одоо зөгийн 60 жилийн түүхт би 30 жилийн нод малж байгаа болохоор зэрэг ер нь их бахархалтай байдаг. Одоо ингээ үе үеийн зөөгийчд бол өөрснөө эндээсээ явж байгаа болохоор зэрэг цаашд нь бүр өргөжж байгаа тухайгаа ярих байхаа гэж бодож байна. За би цэвэний инх цэцэг гэдэг хүн байна. Би 1986 онд 8 дугаар анги төгсөөд 8 дугаар анги төгсөөд Шаамарын техник мэргэжлийн сургуулийн зөөгийний 3 жилийн сургалтын ангид орж төгсөөд мэргэжлийн зөөгийчин гэдгээр 89 онд төгсөж ирсэн юм аа. Тэгээд энэ зөөгийний ангиа төгсөөд 89 оноос эхлээд зөгийн үржүүлгийн газар ирж зөөгийчнэр одоо 2 дугаар ферм дээр ирж ажиллаж байлаа. Манай анхны багш маань одоо цагаан чулуун багш маань байна. Одоо өдөө болтор олон жил бид нар одоо хамтран ингээ ажиллаж байгаа. Тэгээд 89 оноос хойш одоо өдөг хүртэл би чинь 30 жил одоо энэ мэргэжлэр ажиллаж байна. Зөгийн маань одоо бидний амьдрал ахуйг дээшлүүлэх одоо бүхэл бид нар зөгийдтэй учирсандаа би маш их баярлж явдаг. Энэ маань бол одоо бидний амьдрал ахуйг дээрээс нь одоо эрүүл хүнс одоо бүхэл юмар одоо ард иргэдэд хүртэл үйлчилж байгаа да. Энэ мэргэжлийн эзэмштэй маш их баяртай байдаг би. Тэгээд ер нь бид нар зөгийн үржүүлгийн газар зөөгийчин болоо тэрнээсээ хойш одоо бид нар чинь 2007 онд бас дэлхийн цөнгийн тусламжтайгаар бас 5 бүл зөгийг аваад одоо 5 бүл зөгийг өсгөөд үржүүлээд бас нэлээ олон болгоод тэгээд сүүлд нь 2008 онд бас хувийн одоо үр хайрхан гэд хоршоо байгуулан зөөгийнхөө чиглэлээр ажиллаж байгаа. Одоо манайх 38 гишүүнтэй ямар ч байсан зөөгийнхөө чиглэлээр өдөө хүртэл ажиллаж байна. За сайн байцгаана уу. Энд хуран салгарсан зөөгийчд болон зөгийг сонирхогчид та бүхэнд энэ өдрийн бас нарлагын сайх өдрийн мэндийг хүргье. Батнас ангийн Үлжий сайхан гэдэг би Дорногов аймгийн Өсгөл сумын төрсөн. 1993 онд бол би энэ Сэлэнг аймгийн Шаамар сумд манай
гэр бүлийнхээ одоо ээж аав маань шилжиж ирсэн улмаас бид нэр энд ирээд би одоо энд амьдрал аж ахуй бүх юм амьдралаа энд зориулаад энд байна. За би энэ зөгөөтэй анх учирсан төх би одоо хаасан говийн хүн энд ирээд зөгөөчин болцсон байгаа. Гэхдээ би бас айгүй өөрөөр бахархдаг. Юу гэхлээр одоо 2007 онд манайхан одоо дэлхийн зүүн олон улсын эсдэг сүргийн гайхамшиг гэдэг төсөл хэрэгжиж манай Шаамар сумын 50 айл одоо 15 бүлний 50 өрх ингээд нэгдээд бүл болоод энэ эсдэг сүргийн гайхамшиг гэдэг төсөл хэрэгжүүлээд бүгдээрээ зөгийчсэн байгаа. За тэгээд манайх бол бал буран бүл гэдэг 10 өрхийн нэгдсэн нэг бүл болсон. Бид бүгд маань бол 10 өрх маань 50 бүл зөгийг аваад энэ маань ингээд эхний 5 жилдээ бол өөрсдөө эргэн төлөлтөөр яваад айгуу хурд эрчимтэй өссөн. Тэгээд бүгдээ бас одоо нэг 50 бүл маань одоогийн бодлоор бараг 500 чихо бүл болчиход ингээ өсөж үржээд манайхан манаас цаашаа эхний 5 жилдээ зөвхөн өөрсдийнхэн амьдралд биш одоо бусад иргэд зөгийг сонирхож байгаа иргэдийгээ зөгийжүүлж өөрийнхөө иргэд болон аж ахуй нэгж одоо албан газруудыг бас зөгийжүүлснээрээ одоо бас бидний үр шим бас их хүртэж байгаа. Тэгээд энэ одоо сайхан зөгийн үр шимийг ганцхан өөрөөсөө биш бусад бүгд дээр түгээж байгаа гэдэг үднээс бас бид бүгд бас их бахархалтай энэ аюу гоё их сонирхолтой ажил. Тэгээд би бол одоо энэ бал бүрэн бүллийн одоо миний багш бол Гүнжмаа гэд тэрэгч байна. Мундаг зөгийчин байгаа бүнд мэрэгжлийн зөгийч. За энэ хүн бол наваг анх энэ зөгийн бүлд боёо энэ сайхан мэрэгжилд одоо наваг ингэж дагалдуулж намайг ингэж сургасан. Тэгээд энүүгээрээ би бас их бахархалтай багшаараа бас их айгүй бахархдаг. За тэгээд эцэст нь хэлэхэд одоо энэ сайхан сүргийн эзэд бид бүгд маань одоо Монголынхон онцөг улан бүртаага зөгийн сонирхогчд болон зөгийн бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа та бүхэндээ бас экологийн цэвэр бүтээгдэхүүний ганц зөгийн бол гэхгүй зөгийн бас 11 нэр төрлийн бүтээгдэхүүн байгаа. Бүтээгдэхүүнийг нь бол яг экологийн байдлаар хүргэж байгаадаа бас айгүй бахархалтай байна. За баярлалаа. За сайн байна уу? Би Шаамар суманд 1980 онд эвлийн илгээлтээр ирээд 8 төгсөөд зөгийчин болсон юм байгаамаа. Одоо 40 жилдээ зөгийг марлж байна. Тэгээ манайх бол яг хатан зөгийн бүл гэж яддаг. Бид нэр үржлийн голдоо ажил хийдэг. Одоо нийтдээ би бол өөрөө бол 250 бүл зөгийтэй. Манай зөгийчд бол доотлол нь 30-аас 10 бүл зөгийтэй байгаа. Бид нар тэгээ яг нэг зөгийгээ нийлээд ингээд хүн амтанд ийш тийш үржлийн ажил хийгээд их зөгийг нийлүүлдэг. Зөгийгээрээ бол нөгөө хүмүүстэй зааж өгч ийш тийшээ бас сургаж өгдөг. Ийм л ажил хийдэг юм да бид нэр. Үржил гэхлээр одоо яаж ер нь бол сүүлийн үед нөгөө юм олширхлаараа нөгөө чанарын асуудлаас нэлээх гарч ирж байгаа тийм ээ. Одоо хүн болгонд баг зөгийчд болох гол бүлдээ болоод ингээл 5 10 нэг ширхэг хүрд бүлдээ яваад байдаг. Тэгэн гутал нөгөө нэг хамгийн сайн чанартай зөгийн бол Шаамар их гээл нөгөө Монгол даяараа мэдчихэдэг. Тэгэн гутал дотор нас янзын бас балнууд ч юм уу тийм ээ. Бүтээгдэхүүнүүд бас болж очиод байдаг. Энэ дээр бас таад манаас яаж анхаарч хадгалж авч үлдэх тал дээр бас яаж ажилладаг. Бид нар бол үржлийн ажил дээр болохоор хойноос эвцгээ авдаг. Тэгээ одоо сүүл Оросоос тийм тэгээ сүүлийн үед бол одоо Карника гэдэг нэтлэн авсан эвцгээ гаргаж байгаа. Үржлийнхаа ажлын тулд эвцгийгээ чанар сайтай, згийгээ хүч тэнхээтэй байлгахын тулд чанар сайтай эвцгээ гаргадаг. Яг ёс журмаар нь гаргаж байгаа. Балны хувьд болохоор бид нар бол тармир байгалих гэж ингэж 3 4 төрлөөр гаргаж байгаа. Бал бол ямар ч нэмбэгтэр хадгалдаггүй, устгадаг. Балнаас бол ямар ч хэдэн жил хадгалсан бал бол мууддаггүй. Тийм сайн чанарын балуудаа бид нэр үйлдвэрлэдэг. Одоо хаана ер нь бүлээ гаргаж байна? Одоогийн байдлаар зүүн бүрэнд байгаа. Нэг хэсэг нь бол одоо төвдөө үржлийн ажил хийж байгаа. Одоо байгалаараа бургасан тавьснараа л байж байна. Тармилд бол гараагүй л байж байна. Ер нь өвөлдөө яадаг юм бэ? Өвөлдөө бол бид нэр одоо 9 сарын 15 гэхэд тижээгээ дуусаад 11 сарын эхний 10 хоног зөөрөндөө хийж өвлжүүлээд 4 сарын эхний 10 хоног юм уу 3 сарын сүүлээр өвлжнээсээ гаргадаг юм байна. Яг өвлжөд гарахын хоорондоос нөгөө нэг янз бүрийн уур амьсгал тэсгүүгэр ч юм уу тийм ээ хорогдох тохиолдол байдгүй эсвэл бас өссөн байдаг уу? Хорогдох бол байна. Гэхдээ тижээлээ зөв тохируулаад өвлжөндөө оруулсан бол хорогдол нэг их гараад байхгүй. Зойрны тогтмол хэмээг бас барьж чадвал бас хорогдол бас баг гардаг байхгүй. Хүмүүс бол нөгөө намар хорогдоод байна гэдэг нь намрын тижээлээ оройтуулах юм уу? Хугацаандаа тижээхгүй. Эмчилгээгээ дутуу хийх, шахалтаа буруу хийх, шахах гэдэг нь нөгөө зэгнийхээ хүчин тижээ тохируулж хоолоо тохируулахыг л алддаг байхгүй. Тэрнээс бол хорогддог гардаг.
Сайн байцгаана уу. Зөгийн сонирхогч болон зөөгийчид та бүхэндээ энэ өдрийн халуун мэндийг хүргье. За зөгийн маань би анх намайг мөнх цэцэг гэдэг. Би анх зөгийн аж ахуйд 1987 онд орсон нэгтлэн бодогч ажил хийж исэн. Тэгээд тэтгэвртээ гараад зөгийн мадалж эхэлсэн. Тэгээ энэс хойш одоо баг 30 гаруй жил зөгийн мадалж байна да. Тэгээ энэ зөөгийчтэйгээ хамт ингээд зөгийн мадалж байгаадаа би их сэтгэл өндөр маш их баярлаж явдаг. Манай зөөгийчид бол үнэхээр юм бүр сэтгэл зүрхнээсээ ажилдаг хүмүүс. А зөгийн бол ерөөсө цаг хугацаа, улирал тэгээд одоо тэр бүхнийг л нарийн баримталж ажиллахгүй зөгийн малтанд гэж бүр хизээч байхгүй. Ерөөсө бүр тэр хугацааг ерөөсө алдаж болохгүй. Хээлтүүлгээ тэр үржлийн ажил тэгээд одоо бал хураах хугацаа энэ бүхнийг ёстой цаг хугацаанд л хийхгүй бол зогсуулж тэрнийг ажиллахгүй бол ерөөсө бад аавн үржлийн ажил хийн одоо ингэн тэгнэ гэсэн юм бол ерөөсө байхгүй. Цаг хугацаантаа ерөөсө цагтаа уралдаж ажилладаг. Ийм учраас би бас энэ зөөгийчин болсонтой маш их бахархаж зөөгийчдөрөө бахархаж байдаг юм аа. Ингээд дэлхийн зүйн олон улсын байгууллага манад суманд төсөл хэрэгжүүлээд өөрх бүрийг 5 бүл зөөгийтэй болгож зөгийн төсөл хэрэгжүүлсэн. Энэ төсөл маань манай Шаамар сумын хөдөлмөрчөд маш их хэрэгцээтэй. Одоо ингээд тэрнээс салбардаад айл өрх бүр бараг зөгийтэй болоод ингээд бидний амьдралч гэсэн бас тухай дээшилж байна. Одоо би гэхэд одоо манай 4-5 хүүхэд зөгийтэй нэг ангаарч зөгийг гэдэг компани байгуулсан. Тэрэнгөөрөө тэгээд зөгийнээс авсан бүтээгдэхүүн одоо зөгийнээс 11 төрлийн бүтээгдэхүүн авдаг бид. Тэгээд тэр бүгдийг борлуулаад одоо тэрнийхээ ашиг шимийг хүртээд байж байна. Дарханд нэг салбар юутай тэгээд тэрэнгөөрөө ингээл дамжуулаад бадаа борлуулаад зөгийнээс авсан бүтээгдэхүүнээ борлуулаад ингээд хийж байна. Ингээд энэ зөгийн салбарт ингээд ажиллаж байгаадаа маш их баяртай байдаг. Одоо бидний юу хаа. Ер нь бол зөгийн ингээд нүүдгэж суулгах ингээд ажил маш их штэ. Ийм учраас бас бэрхшээл байлгүй яг тухайн үедээ одоо бид нар чинь ямар нартай өдөр зөгийгөө нүүлгэх ш. Алил бороо шороо орж байгаа юун үед зөгийгөө нүүлгэж байгаа юм чинь. Тийм болохоор биднэрт бод бэрхшээл тулгарна. Одоо бидний урд өдөр нь үзээд хараад сайхан энэ замаар явбал ийм сайхан байгаа юм байна. Ингээ явчихна гэж очтол нөгөөдөгтөө ирмэн бороо орчихсон шавар шавхаа болцсон ингээд бид нэр зөгийтэйгээ суух явдалч гарна. Нөгөөдгөө татаж авах ингээд янз бүрийн асуудал бол зөндөл тохиолддог. Энэ бүхнийг зөгийчид бол маш их төвчээр хатуужлаар давдаг байхгүй юу. Манай дарга Жамц гэдэг хүн маань биднэрт ерөөсө төвчээр хатуужлыг маш их сургасан хүн. Ерөөсө одоо манай зөгийч ерөөсө пишингээ барьчихна. Модондоо явчихна, талхаа барьчихна. Ерөөсө байшингаа шавардаад ингээд бүх ажлыг хийдэг байхгүй юу. Энэ бүхнийг манай аж ахуйн дарга байсан Жамцгаа бидэнд сургасан. Тэгэхээр зэрэг манай зөгийчид бол маш ажилсаг хүмүүс учраас бид нар чи ерөөсө хизээ шантарч байгаагүй юмыг ер нь хойш нь тавьдггүй. Ерөөсө өнөөдөр хийсэн бол яг л цаг хугацаанд юм. За өнөөдөр чи 9 цагт бэлэн байгаараа л гэсэн бол яг л байж идэг. Тийм байсан. Одоо жоохон яг цаг үеийн ч тийм юм уу байгаа юун ч тийм юм уу би бас заримдаа ойлгохгүй юм жоохон асуудал байдаг л баг. Тэгтээ гайгүй манай зөгийчд ажилласан. Сайн байцгаана уу. Намайг Шараагийн Эрдэнэ цэцэг гэдэг. Би бага наснаасаа ахуулал зөгөөтэй ажил амьдралаа холбосон хүн байгаамаа. Миний аав Шараа гэдэг хүн бол Шаамарын тэжээлийн аж ахуй гэж байхад хамгийн анх зөгөөчин байжсэн Эрдэнэ чимгэгч давагд орж дарахтаа тийм тэжээлийн аж ахуйн зөгөөний байгууллагт анх манай аав ажиллаж исэн. Тэгээ би бага наснаас л аавыгаа дагаж зөгөөтэй амьдралаа холбож явж байгаа. 87 онд Жамц дарахтаа зөгийн үржүүлэх газар гэж байгууллагт анх ажилд орж исэн. Жамц дарга маань намайг бидний үеийнхийг болвол бүх төрлийн ажилд сургаж исэн. Тэнд зөгийчин дутагдах юм бол зөгийн дээр юу яана тэнд гэр бүл ороод барилга байшин хэрэгтэй үед бид нарыг барилга дээрч авч ажил хөдөлмөр хийлгдэг байсан. Тэгэл талах хүнсний бүтээгдэхүүн хэрэгцээтэй үед тэнд нь ч очиж ажиллана. Төрөл бүрийн ажилд бид нарыг сургаж исэн. Жамц дарахтаа зөгийн үржүүлэх газар ажилд анх орж ажиллаж исэн. Тэгээд тэрнээс хойш одоо 40 гаруй жил зөгийтэй амьдралаа холбоод сүүлд 2019 онд
дэлхийн зүүн олон улсын байгууллагаас зөгийн хөтөлбөр хэрэгжүүлэхэд мөн Шаамрынхантай адилхан Сэлэнгийн бас 6 өрх бүр зөгийн тэр хөтөлбөрт хамрагдаад зөгөөтэй олж исэн. Тэр Сэлэнгийн зөөгийчд хамрагдсан зөөгийчд маань өмнө ялгаагүй хуучин зөгийн үржүүлэх газар гэж ажиллаж исэн. Ахмад зөөгийч нь лувсанд орж уугцэг Эрдэнэтар амар жаргал долгор жав гэд бид 6 дэлхийн зүүнд хамрагдаад тэгээд зөгөөтэй болоо. Тэрнээс хойш зөгийгөө үргэлжлүүлж өсгөж үржүүлээд явж байгаа. Тэрнээс дэлхийн зөнгийн зөгөө авч ингээд юу яснаас хойш Сэлэнгэд бас зөгөө сонирхдаг хүмүүс нэлээд олон болсон. Сэлэнг аймгийн төвөөс бол 40 гаруй зөгийчид одоо сүүлийн 10 жилд зөгий сүрхтэй болсон байгаа. Тэгээ энэ сайхан зөгий гэдэг юу тантантаа амьдралаа холбосны хүчинд бид нар бол экологийн цэвэр бүтээгдэхүүн үйлдвэрлэж ард иргэдээ цэвэр бүтээгдэхүүнээр хангаж яваад маш их бахархалтай явдаг. Тэгээд үе үеийн зөгийчид Монголын өнцөг болон бүрт байгаа зөгийн аж ахуй эрхлэгч ард иргэдээ Сэлэнгийн зөгийчдийн өмнөөс 60 жилийн ой мэндийг хүргье. За бид нь одоо ингээд 59 онд анх Монгол улсад зөгийн аж ахуй үүсгэн байгуулагдаж байсан. Яг энэ суурин дээрээс тав хүнтэй уулзж байгаадаа баяртай байна. За ингээд би бол төрийн байгууллагад 37-8 жил ажиллаад тэгээд одоо тэтгэвртээ суусан. За зөгийгээр одоо байгаль бүл гэж бас байгуулаад бүлийн ахлагчаа хийгээд ингээд одоо манай бүл бол 10-аад өрх одоо ингээд бүл болж ингэж ажиллаж байгаа. Ингээд зөгийшид энэ сайхан зөгийшгээ хөдөлмөрч ийм сайхан хамт олон дотор орж ирж ажиллаж байгаа да. Туйлын их баяртай байгаа. Ингээд төрүүчийн улсууд нэлээд одоо сайн тайлбар юмудаа хийсэн учраас би давтаад яг уу ер нь зөгий гэдэг бол үнэхээр гайхамшигтай бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг, гайхамшигтай одоо ийм аж ахуй. Одоо энэний одоо экологийн цэвэр бүтээгдэхүүн бол одоо 100 жил хадгалсан ч одоо тэр нь одоо мууддаггүйгээрээ бусад одоо хүнсний бүтээгдэхүүнээс онцлогтой байдаг юм аа. Тэгэхээр одоо ард иргэдтэй одоо цэвэр энэ сайхан зөгий гэдэг амтны цуглуулсан энэ бүтээгдэхүүнийг авч хэрэглүүл одоо та бүхний маань эрүүл мэнд чинь асар их ач холбогдолтой гэж боддгоо. Ингээд та бүхэндээ эрүүлэг сайн сайхан бүхнийг өсөн өрөө нийт Монголынхоо зөгийшид 60 жилийнхаа ойд одоо хүрэлцэн ирж одоо 60 жилийнхаа одоо хүнтэй сайхан тэмдэглэнэ гэдэгт итгэл төгөлдөр байна. Ингээд одоо та бүхэндээ эрүүлэг ад жаргал сайн сайхан мөрийг хүсье. За баярлалаа өдөгчтэй. Ингээд Монгол улсад зөгийн аж ахуйч өгсөн 60 жилийн Сэлэнг аймаг одоо Шаамар сумын зөгийчид маань идэвхтэй сайн зохион байгуулж за мөн одоо Дархуул аймгийнхаа тийм ээ зөгийчидтэй бас нэгдэж за ер нь бол энэ зөгийн аж ахуй Монгол улсын хэмжээнд одоо яг одоо сайн хөгжүүлж тууштай явуулж байгаа 16 аймаг байгаа дах шиг байна тийм ээ. Ерөөхдөө нэг 10 гаруй аймаг байгаад байгаа. За тэнд ажиллаж амьдарч байгаа зөгийчдийн төлөөллөд 60 жилийнхаа 8 дугаар сарын 10-11-ний өдрүүд 9-10-ны өдрүүдэд Сэлэнг аймагт ингээд зохион байгуулах гэж байгаамаа. Тэгээ бид ер нь бол энэ 60 жилийн айн баярыг тохиолдуулан одоо баярын зохион байгуулах комиссийн маань төрийн бас байгууллага байгуулад эхэлчихсэн. За 60 жилийн айн бэлтгэл ажлуудыг одоо өдөр шөнөгүй зохион байгуулад явж байгаа. За түүний нэгэн насын сайхан зөгийн аж ахуйг өнөөдрийг хүртэл хадгалж авч үлдэж байгаа энэ эрхэмсэг зөгийчдийг бас алдаршуулах. За Шаамрын зөгийг гэж яриад байдаг болохоос яг энэ Шаамрын зөгийг хэн хийж бүтээгээд байгаа тийм ээ. Ямар хүмүүс тэр ард нь байгаад байгаа гэдгийг бас харуулах зорилгоор ийм төлөөллүүдийг тууштай ажиллаж байгаа, амжилттай ажиллаж байгаа төлөөллүүдийг бид бүхэн бас ингээ уулзуулж байгаа цувралаар бид саяхан Дархуул аймгийнхаа зөгийчдийг бас та бүхэнтэй уулзсан. Ер нь цаашдаа бас энэ зөгийн бал гэдэг бүтээгдэхүүн зөгийнөөс гарч байгаа энэ 11 гаруй төрлийн бүтээгдэхүүн хэрхэн яаж бас бүтдгийг гэдгийг бас ер нь энэ 60 жилийн айн хүрээндээс үзэж та бүхэндээ бид цувралаар харуулах зорилготой байгаамаа. Ингээд энэ Шаамрын зөгийг гэдэг Шаамрын зөгийн бал гэдэг бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг эрхэмсэг зөгийчдийн бас хэсгийн хоромч гэсэн түүхийг нь сөхөж
дурсамжийг нь сэдрээж за хамт олонтой нь бас ингээд нэгэн өдрийг хамт өнгөрүүлэх нэвтрүүлэг маань бас энэ төрөд өндөрлөж байна. Тэгээд мэдээж ярих яриа ихтэй дурсамж ихтэй алдаа оноогоо цэнцэлсэн энэ өдрүүд бас 8 дугаар сарын 10, 19, 11 хүртэл бас үргэлжлэнэ. Тэгэхээр бидний нэвтрүүлгийг бас хүлээн аван үзэж байгаа үзэгч та бүхэн маань магадгүй энэ зөгийн аж ахуйтай ямар нэгэн байдлаар холбогдсон тийм ээ. За магадгүй одоо тухайн үед ажиллаж байсан аав ээж өвөө эмээ өнөөдөр амьдраагүй үр хүүхдүүд нь ажиллаж амьдарч байгаа бол бас энэ 60 жилийн бас үйл ажиллагаанд гар бие оролцож бас ажил санаачлаганд оролцож идэвхтэй оролцоорой гэдгийг манай 60 намрын зөөгийчид төрийн бас байгууллага маань уриалж байгаамаа. Тэгээ та бүхэн маань бас дэлгэцэн дор гарч байгаа утасны дугааруудаар холбогдоод бас илүү их хөрөнгө мэдээлэл авах боломжтой байгаамаа. Ингээд 60 жилийнхаа ойг бас тэмдэглэх их ажил зөвхөн Шаамар сумын биш бүхэл бүтэн Монгол улсын тийм ээ зөгийн аж ахуй үүссэн 60 жилийн ойг тэмдэглэхээр гар бие шулуудан орж байгаа энэ эрхэмсэг одоо Шаамрынхаа зөөгийчид 60 жилийнхэн ойд нь амжилт төсөө 60 жилийн ойгоор өшөө олноолаа дурсамж бүтээлсэн бүтээн байгуулалтыг хийсэн тийм бас өдрүүд жилүүдэд угтаж тэмдэглээрэй гэд 60 жилийн ойгоороос эргэн уулзахын хөрөөл тавья. За баярлалаа үзэгчдээ. Ингээ үзэж та бүхэндээ бид Сэлэнгэ аймгийнхаа Шаамар сумын Шаамрын зөгийн эрхлэж иргэдийн холбооны хамт олонтой уулзлаа. Бидэнд таамтаас үзэгчдээ баярлалаа.